Сайн мэдсэн үзэгчдээ Тэнгэрлэгийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олонсод олж байгаа чухал үйл явдлуудыг багцлан үргэлжлүүлэхээр бэлдвэлээ. За өнөөдрийн онцлог сэдв бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Дональд Трамптай холбоотой хэрэг. За өнгөрсөн сард Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Дональд Трамп Манхаттны шүүхийн танхимд ирж, за түүнийг яллагдагчаар татсан 34 хүнд гэмт хэргийн тогтоолыг сонсож танилцсан. За тэгвэл өнөөдөр Манхаттны шүүхэс Дональд Трампыг нэгэн хэрэгт холбосон байгаа юм. Тодруулах юм бол Жан Карол гэх сэтгүүлч эмэгтэй 27 жилийн өмнө буюу 1996 онд Дональд Трамп өөрийг нь хүчирхийлсэн гэж өнгөрсөн жил Дональд Трампыг шүүхэд өгсөн байдаг. За харин шүүхэс Дональд Трампыг хүчингийн хэрэгт өчтөр буруутгаагүйч Жан Карол эдгээр халдлага үзүүлсэн, мөн нэр хүндэд нь халдсан гэж утсан байгаа. За энэ нь эрүүгийн биш, иргэний хэрэг учраас Дональд Трамп шорон суухгүй бөгөөд 5 сая Америк долларын хохирол барагдуулах шаардлагатай болж байгаа гэдгийг их сурвалжууд онцолж байна. За Жан Карол нь Трампыг бэлгийн хүчирхийллийн хэрэгт холбсон 26 эмэгтэй нэг бөгөөд зөвхөн түүний хэрэгэл ийхүү шүүхээр орж шийдэгдэж байна гэдгийг хэвлэлүүд нь онцолж байгаа. За ингэснээр Дональд Трамп Америкийн нэгдсэн улсын түүхэндх 2 удаа огцруулах санал хураалтанд орсон буюу импичмент хийлүүлсэн анхны ерөнхийлөгч, за мөн гинт хэрэгт буруутгагдсан анхны ерөнхийлөгч, мөн шүүхээс бэлгийн халдлагын хэрэгт буруутгагдж байгаа анхны ерөнхийлөгч болж байгаа. За харин үйл явдлын дараа Жан Каролийн зүгээс сэтгүүлчдэд хандан би нэрээ цэвэрлэж хуучны амьдралдаа иргэн орох хүсэлтэй байсан учраас Дональд Трампыг шүүхэд өгсөө. Одоо дэлхий дахин бодит байдал дээр яг юу болсон гэдгийг үнээр мэдэж авлаа. Энэ ялалт бол зөвхөн миний гэлтгүй худлаа ярьсан гэж сэрдэгдэж байсан бүх эмэгтэйчүүдийн ялалт болж байна гэж хэлсэн байгаа. За түүнчлэн Жан Карол нь өмнө нь Дональд Трамп намайг хүчирхийлсэн гэж хэлж байсныг Дональд Трамп ирсэн яцааж байсан. За иймээс тэрээр 2019 онд нэр хүндэд халдсан гэж Дональд Трампыг мөн шүүхэд өгч байсан бөгөөд тэр хэрэг нь харин хараахан шүүхээр шийдэгдээгүй байгаа юм байна. За үүнээс гадна Дональд Трамп 2024 оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших хүсэлтэй байгаа гэдгийг бол хэдийн зарлчихсан. За тэгвэл ийхүү тэрээр бэлгийн халдлагын хэрэгт холбогдсон учраас энэ нь ирэх жилийн сонгуульд тодорхой хэмжээд нөлөөлнө гэдгийг бол шинжээчд онцолж байгаа. Харин Дональд Трампийн кампанит ажлын багийн зүгээс ерөнхийлөгчийн сонгуулийн гол өрсөлдөгч болох Дональд Трампыг өнөсөн ээлжид нэгэн скандал хэрэг байлаа гэж үзсэн байна. За өчигдөр Оросын албаны улсад бас нэгэн чухал үйл явдал болж өнгөрлөө. Энэ бол ялалтын баяр. Тэгэхээр ялалтын баярын парад Оросын албаны улсын Москва хотод маш самбан хүрээнд зохион байгуулагдсан. За цэргийн парадад нийт 10 мянган гаруй цэргүүд оролцсон гэдэг барууны хэвлэлд бичиж байна. Тэгэхээр парадын үеэр уламжлал ёсоор Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин нэлтий үг хэлсэн. За түүний хэлсэн үг олон улсын хэвлэлүүдийн анхаарлын төвд орсон. Учир нь тэрээр Зүү Европын дайнд барууны орнуудыг буруутгаж байгаа гэдгээ илэрхийлсэн. Тодорхойлох юм бол барууны орнууд өөрсдөө энэ дайныг үдүүлсэн, тэд Оросын албаны улсыг хагалхан бутрахыг хүсэж байна гэж хэлсэн нь барууны шинжээчд болон хэвлэлүүдээс томоохон шүүмжлэлтэй бол тулгараад байна. За мөн Украинд байрлаж байгаа цэргүүдээс Оросын албаны улсын ирээдүй хамаарч байна гэж ялалтын баярын парадын үеэр цэргүүдийнхэн талаар өөрийнхөө үзэл бодлыг бол нэг хуваалцсан байгаа. За энэ хүү Оросын албаны улсын зохион байгуулсан цэргийн парадад харин Беларусь, Казахстан, Киргиз, Тажикстан, Туркменистан, Узбекистаны ерөнхийлөгчнөр болон Армени ерөнхий сайд өригдэн оролцсон. За төрийн тэргүүнээр парадад оролцсны дараа дэлхийн 2-р дайнд өргөцсөн цэргүүдийн дурсгалд хүндэтгэл үзүүлж оройн Владимир Путинтэй хамт хүндэтгэлийн зог барьсан гэдэг Оросын хэвлэл бичиж байгаа. За харин Оросын тун ойрын гэж хэлж болох үед холбоотой улс болох Беларусын ерөнхийлөгч Александр Лукашенкогийн хувьд биеийн байдал нь муу байна гэх шалтгаанаар хүндэтгэлийн зоогт оролцоогүй юм байна. За олон нийт түүнийг парадын үеэр үг хэлнэ гэсэн хүлээлттэй байсан. Өөрөөр хэлэх юм бол парадын үеэр түүний бие эрс муутсан талаар Twitter хуудаснаа цахим сүлжээ хэвлэгчд мөн хэдийн түүний бичлэгийг, зургийг тавьч мөн энэ талаар хилэлцүүлгүүд бол өрнүүлээд эхэлсэн байна. За ийхүү Оросын албаны улсад ялалтын баярын парад Оросын албаны улсын холбоотны цөөн хідэн улсын удирдагч нартай цомхон хүрээнд болж өнгөрч байхад нөгөө талд Украйн ерөнхийлөгч Володимир Зеленский 2 хоногийн өмнө Украйн ард түмэн цаашид 5-р сарын 9-ний өдрийг ялалтын баяр биш, харин үүний оронд Европын өдөр тэмдэглэх тухай одоо гэрээнд гарын үсэг зурсан байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол өчигдөр Украинд ялалтын баяр биш, Европын өдрийг тэмдэглэсэн гэсэн үг. За үүнийг тайлбарлахдаа Володимир Зеленский энэ өдөр нь дэлхийн 2-р дайнд европчууд нацизмын эсрэг эвлэлдэн нэгдэж дэлхий дахинд инх тайван авчирсан өдөр юм а гэх тайлбарыг өгсөн байна. Тэгэхээр Володимир Зеленский Европын өдрийг тохиолдуулан
Европын комиссийн тэргүүн Урсула фон дер Лайныг Украинд ирэхийг урьсан. За Урсула фон дер Лайн Украинд ирсэн дараад өөрийнхөө Twitter хуудаснаа 5-р сарын 9-ний Украинд Европын өдөр болгон тэмдэглэх ерөнхийлөгч Володимир Зеленскийн шийдвэрт сайшаалтай хандаж байна хэмээн байр сууриа илэрхийлсэн байна. Тэгэхээр түүнийг Украинд ирсэнтэй холбогдуулан Зеленский Украинд руу илгээх зэвсгийн тусламжийг нэмэгдүүлэхийг мөн хүссэн байна. За Брюсселээс одоогийн байдлаар Украинд 75 тэрбум Америк долларын өртөг бүхий зэвсэг, санхүү, хүмүүнлэгийн тусламжийг бол үзүүлээд байгаа. За мөн Урсула фон дер Лайн хэвлэлд өгсөн ярилцлагадаа Украиныг Европын холбоонд нэгдэх тухай буюу гишүүн орноор элсүүлэх тухай хэлэлцэж байгаа гэсэн шинжээчдийн анхаарлыг татаж байна. За дараагийн мэдээ криптовалют иргэн тойронд. Тэгэхээр энэ 7 өдрийн ихээр Америкийн нэгдсэн улсын криптовалютын томоохон бирж болох Bittrex дампуурлаа зарласан. За улмаар хөрөнгө оруулагчдын итгэл алдарч томоохон индексүүд болон коинууд уналтанд орж ирсэн. Тухайлхын бол он гарснаас хойш өсөлттэй байсан биткойн эргэн унаж 28 мянган Америк доллараас доош орсон. За Bittrex глобалын үйл ажиллагаа нь дэлхийд дахин хэвийн үргэлжлэх боловч Америкийн нэгдсэн улсын үйл ажиллагаагаа зогсоож байгаа нь энэ болж байгаа. Тэр өнгөрсөн сарын 17-нд Америкийн нэгдсэн улсын үнэт цаас биржийн комиссаас Bittrex-ийг хууль бус үнэт цаасны арилжаа хийсэн түүнийгээ урт хугацаанд нуун дарагдуулсан хэмээн буруутгаад байсан юм. За мөн эдгээр хэргийг биржийн гүйцэтгэх захирал асан Уильям Шихара зохион байгуулсан. Зарим компани зүгээс удаа дараа үнэт цаас биржийн комиссийн шийдвэрийг худал хэмээн эсэргүүцэж өөрөөр хэлэх юм бол няцаагаад байгаа. За харин Уильям Шихарагийн хувьд ямар нэгэн хариу мэдээллийг албан ёсоор үдийг хүртэл хийгээгүй байна. За үүнээс өмнө үнэт цаас биржийн комиссаас компаниг гүйлгээний шимтгэлээс хууль бусаар орлого олсон мөнгө угаасан хэмээн буруутгаж байсан. За улмаар Bittrex өнгөрсөн оны 10 дугаар сард 29 сая Америк долларын торгуулийг сангийн амбал тушаасан байдаг. Тэр үүнтэй төстэй хэрэгүүдэд хит хитэ удаа одоо буруутгагдаж ганцхан жилийн дотор энэ бирж нийтдээ 50 сая Америк долларын торгууль төлөөд байгаа юм. Тэгэхээр хэрэг толбогдохоос ч өмнө бирж үйл ажиллагаа хэдийн доголдож эхлээд байсан гэдгийг бол эдийн засгийн шинжээчд онцолж байна. Тухайлбал 2017-аас 2022 оны хооронд энэ биржийн жилийн орлого нь 97% буурч исэн удаатай. За мөн он гарснаас хойш 80 ажилчдаа цомгтгсан. Тэгэхээр Bittrex-ийн хувьд Америкийн нэгдсэн улсад үйл ажиллагаа нь 4-р сарын 30-нд эхлэхэд зогссон байсан ч их удаан пурлаа 7 өдрийн дараа буюу даваа гарагт албан ёсоор зарсан энэ болж байгаа. За биржийн удирдлагууд дампуурлаа зарлж байгаа нь Bittrex Global-ын үйл ажиллагаанд харин саад болохгүй гэж хэлсэн боловч шинжээч бол ажиглагчид компани ирээдүйд ихээхэн санаа зовж байгаагаа хэдийн илэрхийлэл хэлсэн байна. Тэгэхээр Bittrex Global нь үйл ажиллагааны цар хүрээнийхээ хувьд Bittrex-ээс хав илүү. Тодруулах юм бол дэлхийд дахинд 1.5 сая идэвхтэй хэрэглэгчтэй. Харин Bittrex нь оргил үедээ 1 тэрбум Америк доллараар үнэлэгдэж байсан. Тиймээс ийхүү дампуурч байгаа нь бусад криптовалютын биржүүдэд муугаар нөлөөлж болзошгүй байгааг бол мэрэгчлээд анхааруулж хэлсэн юм. Тэгэхээр 4-р сарын 30-наас өмнө хөрөнгөө татаж чадаагүй хэрэглэгч нарынхаа хөрөнгийг шатараалаа эргүүлэн тараана гэдгийг компани удирдлагууд харин мэдгдсэн. За одоогийн байдлаар компани нийт хөрөнгө 500 сая Америк доллараар үнэлэгдэж байгаа юм байна. Тэр ийхүү өнгөрсөн 1 жилийн хугацаанд Bittrex, FTX зэрэгтэй криптовалютын хит хитэн компаниуд дампуурлаа зарлаад байна. Тиймээс ч салбарын мэрэгчлэнүүд крипто өвөл буюу крипто салбарын дэлхийд дахинд нүүрлсэн энэ хямрал дуусах болоогүй байна гэж дүгнэж байна. За химэл оюуханы өсрөнгөө хөгжил нэмэгдхийн хэрээр түүний дагуулж болох үр дагаврыг томоохон технологийн төлөөллөлүүд, гигантууд, за мөн дэлхийн удирдахчид хүртэл сануулж эхэллээ. За эдгээр үр дагавруудаас хамгийн онцлог нь химэл оюухан нь ажлын байруудыг ирээдүйд орлох чадамжтай буюу маш олон хүн цаашид ажилгүй болох вэ гэсэн эрсдэл айдсыг үүсгэж байсан. За харин эсвэргээрээ химэл оюухан орлох боломжгүй ажлын байруудыг Goldman Sachs Group-ийн шин судалгаа онцлсан. Тодруулах юм бол химэл оюухан орлох эрсдэл баг ажлын байруудыг Goldman Sachs Group-ийн судалгааны баг 3 хэсэгт хуваасныг хөтөлбөрийн ихэнд та бүхэнд танилцуулъя. За 1-дүгээрт бүтээлч ажиллагааны салбар багтж байна. За бүтээлч ажиллагааны салбар гэдэгт шин санаа, сэддэг, ирэлхийлэх шаардлагатай ажлын байрууд бол хамаарч байгаа. А гэхдээ график дизайн зэрэг ажлын байруудыг энгийн алгоритмуудын дагуу хийж болох учраас дизайны ажлын байрууд бол үүнд төдийлө хамаарахгүй гэдгийг тайлан гаргасан судлаачид онцлсан байна. А харин шинжлэх ухаан, ангаах ухаан, хууль эрх зүйн салбарынхан бол хэсэгтэл хиймэл оюуханд ажиллаа алсна гэж санаа зовлтгүй байна. А учир нь эдгээр салбарууд үргэлж шин стратеги, төлөвлөгөө, амнлог
сэтгэлгээ шаарддаг учраас хиймэл оюун ухаан орлох боломж өгөж үзжээ. За удаах салбар бол хүн хоорондын харилцаа хамгийн ихээр шаарддаг салбар. За энэ хэсэг тайран сувлагч, бизнесийн консалтантууд боёо зөвлөх үйлчилгээ үзүүлдэг мэрэгчлэнүүд болон эрин сурвалжлах сэтгүүлчид хамрагдаж байна. Тодруулах юм бол эдгээр ажлын бариуд нь хүн хоорондын харилцаа хамгийн их шаарддаг учраас хиймэл оюун ухаан оролцоход тохиромжгүй гэж үздэг. За ангаахын салбарт л гэхэд хэдийгээр роботууд одоо хүний өвчнийг шинж тэмдгийг нь шинжилээд хурдтай тодорхойлох боломжтой ч гэсэн өвчтнүүдэд эмчийн зөвлөгөө заавар чухал ач холбогдол тодорхой хэмжээнд үзүүлдэгэ гэдгийг судлаачид онцолж байгаа юм. Тиймээс хүн хоорондын харилцаа хамгийн их шаардлагатсан эдгээр салбарууд нь ялангуяа ангаах ухааны салбарт бол хиймэл оюун ухаан төдийлөн одоогоор яг эзлэх боломжгүй байна гэж харж байна. За гуравтх нь урьдчилан таамаглах боломжгүй орчинд ахаалж самба асуудлыг шийдвэрлэх чадвар шаарддаг салбарыг онцолсон байна. За үүнд цахилгаанчин, сан техникч, гагнуурчин зэрэг ажлын бариуд тэргуунд нь бичигдэж байгаа юм. За учир нь эдгээр ажлын бариудыг тааварлах боломжгүй нөхцөл орчин хүлээж байдаг ба автоматжуулахад хамгийн бэрх салбар гэдгийг Goldman Sachs Group онцолсон. За харин сүүлийн үед хамгийн ихээр хөндөгдөх асуудал болсон хиймэл оюун ухааны хурдтай хөгжил нь аюултай хэсэг талаар тодорхой төлөөллөлүүд мөн ямар байр суурьтай байгааг энэ хэсэг та бүхэнд танилцуулъя. За хамгийн том санаа зовоосон үйл явдал бол өнгөрсөн 7 өнөрт хиймэл оюун ухааны загал найлсан эцэг гэгддэг Geoffrey Hinton Google компанид ажилласаа гарч байгаа гэдгээ зарласан явдал байлаа. За тэрээр хөгжил дэвшилт нь өөрийнхөө хувь нэмрээ үлэм хэмжээнд оруулж ирсэн хиймэл оюун ухаан технологийн хөгжил улам аюултай болж байгааг онцолсон байна. За түүний мэдрэлийн сүлжээнд хийсэн анхдагч ажил нь өнөөгийн хиймэл оюун ухааны системийг бий болгосон гэдэг. Тэгэхээр Geoffrey Hinton Google компаний хиймэл оюун ухааныг хөгжүүлэх багт 10 гаруй жилийн хугацаанд хагас цагаар ажиллаж байсан. За гэвч технологийн хөгжил хийгээд үүнд хувь нэмрээ оруулж байгаа өөрийнх нь үүрэг түүний гарах шалтгаан болсныг хэлсэн нь томоохон технологийн салбарын анхаарлыг татсан. Тухайлх юм бол хиймэл оюун ухааны эрсдэл аюулын талаар тэрээр чөлөөтэй илэрхийлэхийн тулд Google-аас гарсан гэдэг Twitter хуудсна жиргэсэн. За хиймэл оюун ухааны салбар өсрөнгөө хөгжиж байгаа энэ цаг үед энэ системийг бүтээлдсэн хүн нь өөрөө ингэж хэлсэн нь тус салбарын цаашдын төлөвт мөн санаа тавих шаардлагатайг харуулж байна гэдгийг хэвлэлд бол тодтогдож байсан. За мөн өнгөрсөн 7 өнөрт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден цагаан ордонд болсон нэгэн уулзалтын үеэр технологийн салбарын удирдлага мэрэгчлэнүүдэд хандаж хиймэл оюун ухааны салбарт болгоомжтой хандахыг уриалсан. За энэ уулзалтыг Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Камала Харрисийн урилгаар цагаан ордонд 2 цагийн турш зохион байгуулсан. За энэ уулзалтанд Google, Microsoft, OpenAI зэрэг томоохон технологийн магнатуудын төлөөллөлүүд ирсэн. За энэ уулзалтын үеэр Джо Байден тэдэнд хандаж та бүхний хийж байгаа ажил үнэхээр үнцэнтэй олон боломжийг үүсгэж байгааг ойлгож байна. Гэхдээ тэр хэрэг аюул очруулах эрсдэлтэй. Энэ бүхнийг яагаад хэлж байгааг минь та бүхэн ойлгоно гэж найдаж байгаа гэж хэлсэн байгаа. Харин улсын дараа Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Камала Харрис технологийн компаниуд бүтээгдэхүүнийхээ аюулгүй байдлыг сайтар анхаарах хэрэгтэй байна гэж хэлсэн юм. За түүнчлэн технологийн компаниуд хиймэл оюун ухааны хөгжүүлэлтийн талаар засгийн газартаа улам нээлттэй ил тод байхыг хүссэн. Тэгэхээр энэ мэдчлэн хиймэл оюун ухаан бидний амьдралд нэвтрхийн хэрээр тодорхой санаа зовних асуудлууд эрх баригчдын төвшөнд ч үүсэж байгааг ийхүү харж болохоор хамаа. Дараагийн мэдээллийг хүргэе. За Америкийн нэгдсэн улсад маммограф шинжилгээг 50 наснаас эхлэн хийхийг зөвлөдөг байсан бол үүнийг 10 насаар буруулан 40 болгочээ. Энэ нь хүүхний хорт авдраар өвчлөгсдийн нас залуучиж байгаа учраас гэж Эрдэнэтэд тайлбарлсан байна. Тэгэхээр маммографийн шинжилгээний зорилго нь хүүхний хорт авдар болон хүүхний бусад эмгэгүүдийг эрт тодруулахад оршдог. Өөрөөр хэлэх юм бол үүний тусламжтайгаар хүүхний хорт авдрыг эрт оношлох боломжтой гэсэн. За өмнө нь 2009 онд маммограф шинжилгээг 40 наснаас хийхийг санаачилж байсан ч зарим судлаачид залуу эмэгтэйчүүд буруу оношлогдож хэрэгцээгүй эмчилгээнд орж болзошгүй буюу сайнаасаа илүү сөрөг талуудтай байж болох юмаа гэж тухай үед өгдөг байсан. За төгс сүлийн жилүүдэд 50 нас хүрэхээс өмнө хүүхний хорт авдар тусах эмэгтэйчүүдийн тоо өссөн төдийгүй залуу одоо нэг ялангуяа хар эрсдэлтэй эмэгтэйчүүд хүүхний орт авдрын улмаас нас барах эрсдэл цагаан эрсдэлтэй эмэгтэйчүүдээс 2 дахин их байдгийг Америкийн нэгдсэн улсын Эрдэнэтэд ийхүү тодтгсан байгаа юм. За энэ талаар мөн тэд одоо ч гэсэн судалж байгаа гэдгийг хэлсэн учраас яагаад ийм ялгаатай байгаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл одоохондоо байхгүй байна.
За маммограф шинжилгээний тухайд 2000-аас 2015 оны хооронд 40-од насны эмэгтэйчүүдийн хөхний ор тавдар өвчлөгсдийн тоо 1 хүрэхгүй хуваар нэмэгдчихсэн бол 2015-аас 2019 оны хооронд жилд дунджаар 2 хуваар энэ тоо өссөн. За түүнчлэн ямар шалтгааны улмаас эмэгтэйчүүд 40-од насндаа хөхний ор тавдар тосгосныг хараахан тогтоогоогүй байгаа юм байна. Тэгэхээр зөвхөн хожуу хүүхэд төрүүлсний улмаас болж байж болзошгүй гэсэн таамаглал хэдийн гарсан. За 30-35 наснаас өмнө хүүхэд төрүүлэх хөхүүлэх нь хөхний ор тавдрын эрсдлийг бууруулдаг байна. Харин Америк нэгдсэн улсад 40-49 насны 20 сая гаруй эмэгтэйчүүд байдаг гэх юм тооцоолол бий. За 2019 онд энэ насны ангилалд хамрагдах эмэгтэйчүүдэд судалгаа авахад тэдний 60% нь сүүлийн 2 жилийн хугацаанд маммограф шинжилгээ өгсөн гэж хариулж ирсэн. Харин 50-64 насны эмэгтэйчүүдээс мөн ижил асуултыг асуухад тэдний 76% нь ийхүү шинжилгээнд хамрагдаж ирсэн байна. Тэгэхээр үндэсний статистикийн хороо эрүүл мэндийн хөгжлийн төвөөс 2020 онд гаргасан хавдрын өвчлөл нас баралт сүүлийн 10 жилийн баримт судалгаанд өгүүлснээр дэлхийн хэмжээнд 2018 оны байдлаар 627 мянган хүн хүхний хор тавдраар нас орсон байдгийн байна. За түүнчлэн эмэгтэйчүүдэд хамгийн ихээр илэрдэг хоёрдугаарт бичигддэж байгаа хор тавдарт хүхний хор тавдар бичигддэг юм байна. Харин нэгдүгээрт арьсны хор тавдар орж юм байна. Хөтөлбөрийн хэсэгт үзэж та бүхэнд дэлхийн тойронд олж байгаа бусад үйл явдлуудыг товчоор хүргэе. Орос Албаниас Украиний Киев тэргүүтэй хэд хэдэн хотод дагаарын цогт өглөө. Хадгалах юм бол энэ удаагийн халдлагад нисгэгчгүй онгоц болон пуужи ашигласан байна. Украиний арм Иранд үйлдвэрлэгдсэн 35 шахад нисгэгчгүй онгоцыг устгахснаа мэдгдсэн. За гэвч энгийн иргэд энэ удаагийн халдлага бол бас амьрагдаж, бертэж гимцнээс гадна орон сууц барилга байгууламж дэд бүтц бүтцэд идэвхтэй гэмтрэл гарсныг мөн мэдээлсэн байна. Орос Албани улс ялалтын баяраа тэмдэглэхээс өмнөхөн энэ халдлага болсныг хэвлэлд онцолж байна. Дал 8 дахь удаагийн ялалтын баяр Орос Албани улсад оссон. За гэвч энэ удаагийн ялалтын баяр Владимир Путиний 20 гаруй жилийн засаглал дах хамгийн даруйхан баяр болсон гэдгийг хэвлэлүүд их татан онцолж байна. За учир нь өнгөрсөн 7 өнөрт Украины тал Кремль руу. За нэг ялангуяа Владимир Путиний амь насанд халдах зорилгоор дроны дайралт хийсэн гэж Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песко мэдээлсэн. Түүнчлэн Украины арм сөрөг давталгаагаа хийхээр бэлтгэж байгаа учраас энэ жил Орос Албани улсын хэд хэдэн томоохон хотууд ялалтын баярыг аюулгүй байдлын үүднээс хамхан хүрээнд тэмдэглэнэ гэж мэдэгдэж байгаа удаатай лээ. Орос Албани улс хуучин зэвсгүүдээ Украиний дайнд ашиглаж хэлсэн талаар хэвлэлд хэдийн мэдээлж ирсэн. Харин энэ удаа илүү анхаарал татахуйц зэвсэг гаргаж байгаа нь дэлхийн 2-р дайны дараа зөвлөлт холбоот улсын улаан армийн үед гарсан T-55 загварын танк авч. За энэ танк нь маш хуучны буюу мүзээд л харж болохгүй зүгээр шинжиж хэлж байгаа юм. За барууны шинжээчд эдгээр танкууд зэвсгийн агуулахад хэдэн 10 жил болсон бөгөөд эргэн ашиглахын тулд тодорхой хугацаа шаардна гэдгийг мөн хэлж байна. Өнгөрсөн 7 өнөخت Серб улсад 2 чудагийн галт зэвсгийн хэрэг болж 17 хүний амин төрсөн. Тодруулах юм бол 13 настай хүү сургууль дээрээ аавынхаа эзэмшдэг 2 гарбуг авч очин 8 сурагч 1 хамгаалалтын албаны хүний амин төрсөн хэрэг гарсан. Харин үүнээс 1 хоногийн дараа 21 настай залуу 8 хүний амин төрсөн хэрэг мөн гарсан юм. Тиймээс Серби иргэд нийслэл Белградд цугларч нэр бүхий эрх баригчдыг огцрохыг шаардлаа. Серби ард иргэд дотоод иргэний сайд болоод төрийн аюулгүй байдлын албаны дагыг огцруулахыг хүсэж байгаагаа хэлж хэлсэн. Харин тус улсын боловсролын сайд баг сургууль болсон халдлагын улмаас ям гарагт огцорч байгаагаа хэдий зарласан юм байна. Үзэгч та бүхэнд тэнгэр тэлээзийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ.